Сайн мэдсэн хүмүүс өчтэй Тэвэрл Визэс бэлхүүр гэдэг өнөөдөр мэдээллийн хөтөлбөрийн логгар гинээр хэлэхэд бэлэн боллоо. Хөтөлбөрийнх энэ тав бүхэнд өнөөдөр үзүүлэх мэдээллийн заримаас танилцуулъя. Монгол Ардын Номын Баг Хурал 66.7% эрсдэлтэйгээр өнөөдөр хэллээ. Энэ удаагийн Монгол Ардын Номын Баг Хурал урд хожид байгаагүй өндөр хамгаалалтын дор болж байгаа юм аа. Утааны голомтод байгаа тэгээс 5 насны хүүхдүүдийг ихэнх хамт 5 хоног сувилт амруулах шийдвэр гаргахаар ярьж байна. Хөрөнгө мөнгийг энэ баасан гарагт шийдэхэр болжээ. Монгол улсын 27 дахь ерөнхийлөгчид 70% өнөөдөр хэвлэлийн хурал хийлээ. Тэрээр улсын хурлыг чадамжгүй хэмээн тарах хэрэгтэй гэж үзэж байна. Өчигдөр шин Баянзүрх цахад гарсан гал хүнсний 3 лан гүрдсэн байж магадгүй байна. Гэвч захад ажиллагсад маргааш захын ажиллагаа хэвийн үргэлжлэн гэж өөдрөгөр мэдээллээ. Эдгээр бол өмнөд мэдээллийг өнөөдрийн мэдээллийн хөтөлбөрөөс хүлээж авч үзээрэй. Монгол улсын 27 дахь ерөнхий сайд Норвегийн Алтан Хоёг өнөөдөр сэтгүүлчдэд мэдээлээ. Сүүлийн үед улс орон дүрмж байгаа хэрэг явдал дүгнэлт хийж, улсын хурал чадамжгүй учраас тарах ёстой гэж тэр үзэж байна. Алтан Хоёг сайд нэгдмэл Монгол хөдөлгөн байгуулсан мөн зарласан юм. Улс орны хувь заяаг шийдэлсэж явсан төрийн хүмүүс одоогийн Монгол улсад үүсэн бий болоод байгаа улс төрийн таагүй уур амьсгал, иргэдийн амжиргааны төсвөрчгүй байдал зэрэгт дүн шинжилгээ хийж байгаа нь ойлгомжтой. Тэр хүмүүсийн нэг болох Монгол улсын 27 дахь ерөнхий сайд улсын хурлыг чадамжгүй гэж үзэж тархыг санаал болгож байна. Ийм санаал гаргаад байгаа төрийн томчуудаас Алтан Хуйг Монгол улсын ерөнхийлөгч Баттулгын дараа хоёр дахь хүн болж байгаа юм. Тэр мөн нэгдмэл Монгол хөдөлгөөн байгуулснаа зарлалаа. Энэ их хурлыг тарайхаас эрсэлчлийг болоод эхлэнэ. Гин буруутай шүүхээр тогтоогдсон бол заавал шийтгэлээ хүлээдэг, зохих цээрлэлээ хүртдэг болов. Одоо Монголд өнөөдөр ийм зүйл алах. Авдаг болдог хэдэн амьдрал ахуйд нь хөрөлддөг үр хойчтой нүүр бардам Монголыг хүлээлгэж өгөх төлөвлөгөө бидэнд байна. Тиймээс хүчээ нэгтгэж, шударга усын хонголыг устгаж, та бид эх орондоо бахархалтай сайхан амьдрах боломжийг авч ирэх нэгдмэл Монгол хөдөлгөөнийг байгуулснаа би өнөөдөр та бүхэнд зарлаж байгаа маа. Мэдээ шударга ус дотоох гэдэг үлэг болсон үгийг сайдч хэлсэн. Манагч дөрдөж гадад орох баялгийг ард түмний өмч болгоё гэлээ. Гэхдээ чинэлэг дундаж давхрахыг бодлогоор дэмжиж бий болгоё гэснэ нь анхаарал татаж байна. Харин бий болголоо гэд яах юм бол дахиад унгана гэд явахгүй байгаа да. Ер нь Монголд чинэлэгчүүдийг үзен ядах хүслийг өөгшүүлэгчэд байгаа цагт бид ядуурлаас гарна гэж үү. Улсын хурлалтад гарч ирсэн намын бүлгээс улсын хурлыг тарахыг дэмжиж ажиллахаа мэдэгдэж байгаа мэдээлэл өнөөдөр гарлаа. Тэд улсын хурлалтад Монгол Ардын намын бүлгийн хуваагдал эцсдээ улсын хурл засгийн газар хоорондын өшөө авалтын шинжтэй тэмцэлүүлж Монгол улсын хууль тогтоох дээд байгууллага болох улсын хурлын үйл ажиллагаа сүүлийн 1 сарын хугацаанд тасалдаж улс орны үндэсний аюулгүй байдал хор нөлөө үзүүлж болзошгүй нөхцөл байдал үүслээ. Цаашлаад бибинийхээ эсрэг хүч хэрэглэж болзошгүй айс илэрч байна. Иймд улсын хурлыг тарахыг дэмжиж ажиллана хэмээн мэдэгдлээ. Анхаарлаа хандуулж одоо ирлээ. Ерөнхий сайд хурл сүхийн дүү гэгч давхар баяр жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжүүлэх сангаас 1 тэрбум гаруй төгрөгийн зээл авсан тухай улсын хурлын гишүүн Номтой баяр өчигдөр мэдээлсэн. Жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжүүлэх сангийн дуулаанд засгийн газрын тэргүүн нэр холбогдоод байгааг шалгах хэсгээр хууль зүйн дотоод хэргийн дэд сайд инквайраас тодруулга авчээ. Ерөнхий сайд хурл сүх бизнес хийгээгүйч хөрөнгөчсөн улс төрчдийн нэг. Гэтэл өчигдөр улсын хурлын гишүүдээс нэгэн түүнийг жидүүчин ерхий сайд хэмээн баримт гаргаж ирлээ. Энэ асуудал цаашид хэрхэх талаар тодруулах шаардлага үүсээд байна. Хууль зүйн дотоод хэргийн дэд сайд инквайр харин тодруулга өгөөд байна. Улс төрт нөлөө бүхий этгээд үлдэх юм бол хүнд гинт хэрэг тооцдог. Найм хүртэл жилийн хойр хальтаа гинт хэрэг шүү дээ. Хуулийн өмнө адилхан л байх шүү дээ. Өөрөө шалгалтад ирэхээр шударга усын хонгол яриад л хэрэггүй. Хуулийн хонгол дээр өөрөө очих хэрэгтэй. Шалгах хэрэгтэй, шударгалах хэрэгтэй. Жидүүчдийг олон нийт боломж хулгайлагчд гэж үзэж маш их хэмзэглэж байна. Жидүүчдтэй хариуцлага тооц баталгаатай болсон гэж харж тун ширүүн шүүмжилж байгаа. Гэтэл ерхий сайд ч энэ хэрэгт нэр холбогджээ. Түүний талд байнга дуугарч яваа аюур сайхан ч ерхий сайдын тайлбарыг хүлээж байна. За энэ дээр мэдээж одоо тодорхой асуултууд гарах байх, өөрөөс нь асуугдж таарна. Тэгм учраас энэ дээр бол өөрөө бас хариулах байх. Тэр хариултыг нь олон нийт ч гэсэн сонсох байх. Миний хувьд ч гэсэн тэр хариултыг нь бас сонирхож хүлээж байна. Жидүүтэй холбогдсон ерхий сайдын асуудал нэг хэсэгтээ намжихгүй бололтой. Түүний дүү Ухнаагийн давхар баяр 8 жил энэ сангийн удирдлагын төвшөнд ажиллаж байжээ. Бүр энэ санг яамнаас яам руу шилжих бүрд ажиллаж байсан тохиолдол биш гэж улсын хурлын гишүүн ундраа ярьсан байна.
Монгол Ардын намын баг хурлын завсарлагаанаар намын дарга хүрсгэс Монгол Ардын намын баг хурлын зарим гишүүн түүний дүү жижиг дүндөл дүрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан эсвэл судлыг тодруулсан байна. За хүрсг хариулахдаа би аав ээжээс тавуула томох маань тэтгэвэртэ гарсан одоо таксинд явж халтур хийдхээ. Эгч маань мөн тэтгэвэртэ суусан одоо Солонгост ажиллаж амьдардаг. Багдуу маань барилгын байгууллагын яамд ажилладаг. Хар багаас төрд ажиллаж өөрийн мөнчгөөрөө төрд ажиллаж яваа хүн юм. Нөгөөдөө маань хуваар бизнес хийдэг. Жилдээ 4 удаа л уулздаг. Цагаан сар наадам шинжил хаая сайхан зан хөдөлсөн үед явуулдаг. Үнэхээр жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжүүлэх сангаас зээл авсан зүйл байгаа бол түүнийгээ хуулийн байгууллагуудаар шалгуулаарай гэж хэлсэн. За хідэн ахトゥ нар маань бибидээ гай болчихгүй юмсан гэж мөрөөрөө л ажиллаж амьдртга. Тиймдээ ч тэр бүр уулзалдаж чадахгүй л явдаг гэсэн байна. Монгол Ардын намын баг хурал үргэлжилж байна. Хурлаар хэлцэх асуудлуудаас хамгийн их анхаарал татаж байгаа нь Монгол Ардын нам лидерээ солих уу гэх асуулт байлаа. Учир нь Монгол Ардын нам дотоод зөрчлийнхөө мөн чанарыг бүрэн таниул эдгэрэх арга болно. Хурамч төрдийн этгээсэд намын толгойд байсаар байвал нам там болох талтай. Монгол Ардын намын өнөөдрийн баг хурал түүхэн байх үгийг цаг хугацаа харуулах юм а. Монгол Ардын нам мордхын хацгаа болсон нам 65 удаа үнэмлэхийн суудалд улсын хурлд авчгаад байхад Монгол Ардын намын дарга гасан их болд ерөнхий сайд болсонгүй. Тэр дараа жилийн сонгуульд ерөнхийлөгч болно гэж хит итгэж тойрон хүрээлэгчтэй хэмхэн дойтсон хүн. Тэр хүн унснаас хөрс өхөн сайхан далим гарч хамгаалтандаа дулдууд Монгол Ардын намыг атгасан ч өнөөдөр үнэндээ Монгол Ардын нам түүний гараас алдуурлаа. Түүнд аз шүүрэх хувь заяа дохиосон ч атгандаа Монгол Ардын намыг оруулж эвсэж ажиллаж чадсангүй. Тиймээс өнөөдөр Монгол Ардын нам хөл толгойгүй болсноос Тэр хөл толгойгүй гээгджээ. Уг нь хөрс өх суусан газар шороо атгахжил явжээ. Түүний хөрөнгийг өчтөр хагас хугас зарлахад анх сонсон хүмүүс шоконд орохоор сүрхий хөрөнгөжжээ. Ер нь хөрөнгө орлогын мэдүүлэгтээ Ухнагийн хөрс өх 1.7 тэрбум төгрөгийн хадгаламж 2 орчим тэрбум төгрөгөөр үйлдэгдэх үйл хөдлөх хөрөнгө за олон зуун саяар үйлдэгдэх автомашин мотоциклууд мөн горьг тэрэлчийн тусгай хамгаалтын газар байгаа өндөр зэрэглэлийн амралтын газар гэх мэтлэн энэ олон тэрбум төгрөгийн хөдлөх болон үйл хөдлөх хөрөнгийг бизнес амьдралдаа эрхэлж үзээгүй хүн яаж олж авчлагаа тайлбарлах цаг нь бас болчоод байна. Үнэн дээр өнөөдөр муу хилүүлэт байгаа инх болд намдаа 65 суудлаар ялалт авчирсан ч залуу халаа гэж шалдар булдар банд нарын попрол Монгол Ардын намын нам дарлаа. Одоо 20 оны сонгуул дахиад инх болдоо төшхүү хөшигний ардаас баяраа гарах уу? Лавл хөрсөх Монгол Ардын намыг толоолох нь юу л болтоо? Монгол Ардын намын баг хурлын ажиллагааг олон нийт тун анхааралтай ажиглаж байна. Хурлын ажиллагаа өндөр хамгаалалт явагдаж байгаад төлөөлөгчдөж гайхаж байна. Тэдний ярьж байгаагаар боксинг 200 орчим тамирчныг авчирчээ. Монгол Ардын намын баг хурлын ажиллагаа эхлээд л хаалттай горьмор явлаа. Хаалттай ажиллагаанаас гадна хамгаалалт чангатай байгаа нь анхаарал татж байна. Хамгаалтын 2 ч компани ажиллаж байгаас гадна тусгай бэлтгэлтэй боксинг 200 орчим тамирчин хамгаалтанд ажиллажээ. Би маш олон намын баг хурлалд оролцож исэн. Тэгэхээр баг хурлын хурлаанууд бол хизээч юм өндөр хамгаалалттайгаар явагдаж байгаагүй. Тэгээд дөнгөж одоо хурлын танхимаас гараад энд орж хоорн би хоёр янзын хамгаалалтын компани хүмүүстэй тааралдлаа. Тэгэхээр энэ хамгаалалтын компани хүмүүстэй хин хин гэрээ хийсэн. Яагаад ингэж өндөржүүлсэн хамгаалалттай ажиллаад байгаа юм? 200 орчим боксинг тамирчдаг бас намын барин дээр авчирсан байна гэж байна. Тэгэхээр хиний хинтээ ингэж одоо маргалдаан тэнцэлтэй дүрэлээд байгаа юм бэ? Ийм айдл бол аяг ойлгомжгүй тэгт төвшөөртэй байна л та. Сэтгүүлчд хаалганы гадна хурлын төлөөлөгчдөөс яриа авч хурлын явцын мэдээллийг редакцтай хүргэж ажиллаж байла. Энэ удаагийн харуул хамгаалалт шалгалтч тэдний анхаарлаас гараагүй юм а. Мэдээлэл үйл явдлын дарааллаар үргэлжлэн хурж байна. Эрх баригч намын баг хурал хаалттай горимж шилснээр Монгол Ардын намын дарга хурс өхийн илтгэлээр эхэлсэн юм. Илтгэлийн эхний хэсэг бүтээн байгуулалтын тухай байсан бол дараагийн хагас нь шударга ёсны яриа ойлаа. Хурлын үеэр Монгол Ардын намын дарга хурс өхийн илтгэлийн дараа улсын хурлын дарга инх болт албан хаягаараа жиргэсэн байна. Намын дарга хурс өх Монгол Ардын намыг олигархуудын нам дотоод хуурамч эвнэгдэлтэй үүнийг таслан зогсоно. Энхөл дарга 60 тэрбумын хэрэгт холбогдсон, төрийн албыг зарж орлуулахар завдсан, зарсан үгийг нь мэдэхгүй, гэвч завдсан нь үнэн гэж дахин 60 тэрбумыг дөрдөж, улсын хурлын даргын ажиллаа үгхийг энхөлдөөс хүслээ. Монгол Ардын намын даргын илтгэлийн дараа баг хурлын гишүүд асуулт асууж хариулт авсан байна. Энэ үеэр улсын хурлын дарга энхөлд
одоогоор ажиллаагүй өгөх боломжгүй гэж хэлсэн байна. Хурлын үеэр улсын хурлын дарга энх болт өөрийн албан ёсны Twitter хуудастаа жиргээ оруулжээ. Тэрээр энэ танхимд 60 тэрбумын схемээр томилогдсон хүн байна уу? Байхгүй. Хууль хяналтын байгууллага олон удаа шалгаад хэрэгсэхгүй олгосон зүйлээр мөн ч олон удаа улс төр хилээдээ. Үнийг одоо дуусгах цаг болсон. Харин бодиттой том асуудал гараад ирлээ шүү. 2017 оны ерөнхийлөгчийн сонгуулийн Монгол Ардын нам, Ардчилсан нам багууд нийлээд над руу дайрч эхэлсэн. Сонголт өрсөлдөж байхдаа сөрөг хүчиндээ хилүүлээгүй муугээр хилүүлж, журмын нөхөдтэй сийчүүлж байна. Хинээс ч мөнгө авч албан тушаалд томилоогүй гэдгийг хариуцлагатай хэллээ. Одоо үнийг ил тод ярих цаг болсон. Монгол Ардын намын байрыг шатаагаад явж байсан Батсандантай нийлж, манам байгуулад явж байгаа хүмүүс та нар шүү. 2016 онд үнэмлэхүй ялд авчраад өөрөө ерөнхий сайд болоог нь буруу гэж намын дарга хэллээ. Бүгдээрээ ярилцаад шийдсэн. Харин хүрэл сүх даргатаа 2016 онд нэр дэвшээд намдаа нэг суд авчирсан бол би тэр үед ерөнхий сайдд нэр дэвшүүлэх боломжтой байсан. Миний би Монгол Ардын намын даргаар хоёр удаа ажиллахдаа хин нэгний үгэнд, хин нэгний ятгалганд орж өөрийнхөө бодлын өөрийнхөө намын эсрэг үйл ажиллагаа зохион байгуулж байгаагүй гэдгийг хатуу хэлье гэжээ. Өчигдөр оройн 22 цагийн орчимд Баянзүрх худалдааны төвд их хэмжээний гал гарч байна гэх дуудлага нийслэлийн онцгой байдлын газарт иржээ. Тодорхойлбол худалдааны төвийн доод давхарт гал авалсаж байсныг Чингэлтэй дүүргийн онцгой байдлын 1-р хэлтэс 25 минутын дотор унтрааж аюулгүй болгочээ. За өчигдөр орой Баянзүрх худалдааны төвд гал гарсан. За галын шалтгааны улмаас одоогор захын үйл ажиллагаа бол бүрэн зогссон байна. За яг одоо нийслэлийн онцгой байдлын газар олон цагдаагийн байгууллагаас галын шалтгааны нөхцөл байдлыг тодруулахаар ажиллаж байна. За зарим их сургуулиудын мэдээлж байгаагаар хөрөгч залгсан уртсагчнаас гал алдсан байж болзошгүй гэж таамаглаж байна. Нийслэлийн мэрэгжлийн хэлтийн газрын байцаагчийн өгсөн мэдээллээр хям өндөгний төрлийн худалдаа эрхлэгчдийн 3 лангуу галд өртөж түүнээс цааш гал тархаагүй гэлээ. Гал гарсан шалтгаан түрээслэгчдийн буруугаас болсон байж магадгүй байна. Тодорхойлбол хөрөгч залгадаг уртсагчинд мас гарах үед дээр нь өндөгний сэтг байж таарчээ. Үүнээс олж гал гарсан байж болзошгүй гэж түрээслэгчид үзэж байна. Харин худалдаа эрхлэгчдийн болон Баянзүрх худалдааны төвд учирсан хохирлыг галын дүгнэлт гарсны дараа эцэслэн гаргах юм. Одоогоор галын бүсэд өртсөн худалдаа эрхлэгчдийг бүртгэж холбогдох хүмүүсээс тайлбар мэдүүлэг авч хохирлын хэмжээг тогтоохоор цагдаагийн байгууллага ажиллаж байна. Гал чадсан хүнсийг нийслэлийн мэрэгжлийн хэлтийн газраас устгалд оруулахар болжээ. Өнөөдрийн хувь захын түрээслэгчид шинэ жилийн баяраа тэмдэглэж амархаар төлөвлөж байсан ч өчигдөр орой гал гарснаар түрээслэгчид захын гадна талд цугулжээ. Галын шалтгааныг тодруулахар хяналтын байгууллагууд ажиллаж байгаа учраас тэднийг дотогш нэвтрүүлээгүй захыг бүхэлд нь битүүмжилсэн байдалтай байна. Харин маргааш хуваарин дагуу амрах учраас гал өртсөн талбайд засвар үйлчилгээ хийж ирэх баасан гарагт Баянзүрх худалдааны төв хэвээ ажиллаж эхлэх юм байна. Хөтөлбөрийг үзэж байгаа үзэгчдэд баярлалаа. Энэ засгийн газар утаатай тэмцэх ажлыг үнэндээ эхлүүлж чадлагүй өвлийг барах шинжтэй байгаа. Гэвч эцэг эхчүүдийн шаардлагаар хэрэв хөрөн мөнгөн шийдэгдэх юм бол тэгээс 5 настай утааны голомтонд байгаа хүүхдүүдийг ихийнх нь хамт энэ сарын 25-наас 5 хоногоор утаанаас хол байрлах сувллуудад ээлжлэн амрааж магадгүй байна. Тунгадгүй хөтөлбөрөөс мэдээллийг хүлээн авч үзээрэй. Хүний сэтгэлийн үннийг өгүүлнэ гэдэг байгалаас ярьсан хамгийн дээд хишиг гэж Альберт Эйнштейн хэлсэн байдаг. Ямар ч зохиоч зохиолж үлч чадах хүний амьдралын сонирхолтой үйл явдал, амьдралын адармаатай агшин, тэрш байтугай түүхэн их сургуулийн амьд гэрч болсон хүмүүсийн тухай өгүүлэх, телевизийн бүрэн хэмжээний нийтлэл орон сайхны хөх тойрог нэвтрүүлгийн төслөө бид эхлүүлж байна. Энэ нэвтрүүлгийн баатар нь энэ төрлийн зохиогч нь эрхэм хүн та. Тийм учраас эрхэм та бидэнд өөрийн амьдрал болоод ургуудынхаа амьдралд ерөөсө амьдрал сонссон дуусан зүйлийн тухай хандна. Тэрш байтугай ирж хайж байгаа зүйлийн тухай бидэнд хатж болно. Бидний нэвтрүүлгээр Монгол хүний тухай өгүүлэхтэн энэ дэлхийд амьдарч байгаа 60 сая монголчуудын хувь зээтэй холбож өгүүлэх болно. Бүгд тариг төсөл. Энэ үл хүний тухай. Энэ үл Монгол хүний тухай.
өнөөдөр мэдээллийн хөтөлбөр өргөлжилж байна. Эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн салбарын тусламж үйлчилгээг цахим хэлбэрт шилжүүлэх ажлыг 2012 оноос хойш эхлүүлсэн. Өвчний явцын мэдээллийг цахимд шилжүүлснээр иргэд цаг хугацаа хэмнэх, эмчлэгчдийн ажлыг хөнгөвчилж өгөх зэрэг давуу талтай юм. Гэвч өчигдөр хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр иргэдийн өвчний мэдээлэл нь алдагдж байгаа тухай мэдээлэл гарсан тоолбогдуулж, эрүүл мэндийн яамнаас тайлбар өглөө. Өчигдөр буюу 12-р сарын 18-ны өдөр залууцик.com сайтад 3 сая иргэний өвчний төвх эрүүл мэндийн мэдээлэл алдагдж байгаа хариуцлагыг эрүүл мэндийн яамнаас нэхий гих нэртэй нийтлэл гарсан. Уг нийтлэлд 2012 оноос хойш хятадын талын хөрөнгө оруулалтаар хийгдэж байгаа эрүүл мэндийн салбарыг цахим болох шинчиллийн ажил хийгдэж байгаа. Төслийн дагуу улсын хэмжээнд 48 эмнэлгийн иргэдэд үзлэг үйлчилгээ үзүүлсэн бүх мэдээллийг хэдхэн минутын дотор гаднаас нь сүлжээнд халдаж хүссэн иргэний мэдээллийг регистрийн дугаар нэрээр нь гаргаж ирж харж болохыг тус сайт мэдээлжээ. Мөн эрүүл мэндийн яамнаас иргэдийн мэдээллийг алдагдуулсан нууцыг задруулсан зүйл байхгүй гэж мэдэгдэж дараах тайлбарыг өглөө. Цахим төсөлтөй холбоотой, сайн мэрэн төсөлтөй холбоотой 48-ийн төр одоогийн байдлаар бол эрүүл мэндийн мэдээлэл технологийн ажилтнууд тухайн системүүдийг хариуцсан хадгалах хамгаалтыг бол бид тутамдаа хянж ажиллаж байгаа. Ямар нэгэн байдлаар бол мэдээлэл алдагдсан зүйл байхгүй. За, цаашид залууцик.com сайттай холбоотой эрүүл мэндийн яамны нэр хүндэд талцсан хоёр улсын засгийн газрын хооронд болон олон улсын байгууллагуудын гэрээ хэлцээрэл сэв суулгахаар батлагдаагүй, нотлогдоогүй албан бус сөрөг мэдээллийг олон нийтийн мэдээллийн хэрэгслэр дамжуулсанд эрүүл мэндийн яамны зүгээс бол холбогдох хууль эмнэлгийн байгууллагын зөрчлийн хуулиар бол гомдлорно гэж үзэж байна. Бүгд найрамдах тетрад улсын засгийн газрын хөрөнгө оруулалтаар хэрэгжиж байгаа цахим эрүүл мэнд төсөл нь техник хангамж болон програм хангамж гэсэн хоёр хэсгээс бүрддэг байна. Техникийн хангамжийн хэсэг хэрэгжиж дуусч эрүүл мэндийн байгууллагад үйл ажиллагаанд ашиглаж байна. Харин програм хангамжийн хөгжүүлэлт нэвтрүүлэлтийн ажил одоо үргэлжилж дуусах шатанд орсныг эрүүл мэндийн яамны мэрэгжилтэн мэдээллээ. Ерөнхий сайдаас өгсөн чиглэлийн дагуу жирэмсэн эхчүүд тэгээс 5 хүртэлх насны хүүхдүүдийг 29 амралт цувилийн газарт амраах үйлчилгээ үзүүлэхээр засгийн газрын холбогдох сайднаар ажиллаж байна. Ингэснээр хүүхдийн цусанд хорт бодисын концентрацыг бууруулах юм гэж байна. Өрдөжилсэн судалгаагаар 10,600 орчим жирэмсэн их болон 35,000 орчим ээж тэгээс 5 насны 65,000 хүүхдийн хамтаар сувилд амрахаар тооцоо гарсан байна. Энэ асуудлыг баасан гарагт засгийн газрын ээлжид бус хурлаар эцэслэн шийднэ гэж засгийн газрын хэвлэлийн албаны дарга захим хуудастаа бичжээ. Утааны эсрэг ээж аавуудын холбоо, утааны голомт донд байгаа жирэмсэн ээж, тэгээс 5 насны хүүхдүүдээс амжиргааны төвшин доогуур айлын ээж болон хүүхдүүдийг утааны үлрэлд нэг удаач болов цэвэр агаар сувилт байлгах ажлыг зохион байгуулахыг холбогдох яамуудад тавьж судалгаа хийснээр Улаанбаатар хот орчмын нийт 29 сувилэл, эмнэлэг, зарим амралтанд хөнгөлөлттэй үнээр их хүүхдүүдийг нэг удаа 5 хоногоор 18 ээлжээр амраахад 8.7 тэрбум төгрөг шаардлагатай гэсэн тооцоог гаргасан байна. Бүгд найрамдах энэтхэг улстай хамтарч газрын тосны үйлдвэр байгуулах шавыг Хөрсөхийн засгийн газар өнгөрсөн 6-р сар тавьсан. Одоохоос 20 жилийн өмнө Монгол улсын анхны ерөнхийлөгч Очирват дотооддоо шатхуун үйлдвэрлэг ихийг тавьж байлаа. Тэр үед дээр дооргүй л шатхууны үнийн гадаа талын хамаарлаас салхна гэж баярлаж байсан юм. Монгол улс жил бүр 1.2 тэрбум ам.долларыг шатхуун импортлоход зарцуулдаг. Ийм шатхууныг дотооддоо үйлдвэрлэх оролдлогыг Уй уйын засгийн газар хийхдээ энэ зорилт руу 2 алхам мурагшилж 1 алхам арагшилсаар өнөө хүрчээ. Нийтдээ 5 удаагийн оролдлогоор өнөөдөр техник эдийн засгийн үнэлэлтэд бас хөрөнгө оруулалт санхүүжилттэй болоод байгаа юм а. Шавыг бол мөн л 5 засгийн газар тавьж ил байла. Техник эдийн засгийн үнэлэл тусгаснаар нефт боловсруулах үйлдвэр 2022 оны эцээр ашиглалтанд орж жил бүр 1.5 сая тонн газрын тос боловсруулна. Үйлдвэр бүрэн хүчин чадлаар ажиллах тохиолдолд шатхууны жижиглэнгийн үн 30 хүртэл хуваар буух тооцоотой. Одоогор шатхууны үн Монголд бараг 40% өсөд байгаа өнөө үед 30% бууралтаж хэрэгтэй. Гэвч энэ бол зөвхөн хүлээгдэж байгаа найдвар. Шатхууны үнийг 30% буулгахын тулд үйлдвэрээ эхлээд газрын тосны түүхий дээр хангах хэрэгтэй. Мөн хөнгөлтөөч гэсэн бүгд найрамдах энэтхэг улсын тэрбум 200 сая долларын өрийг төлөх хэрэгтэй. Гэтэл үнэндээ бид өөрсдөө монголчууд газрын тос гаргаж авдаггүй. Тэгэхээр шатхууны түүхийд газрын тосыг хэн хаана үйлдвэрлэж, шатхуун үйлдвэрлэлийг дэмжих вэ? Лаб бид биш. Эсвэл хэддийн компаниудаас Эсвэл Оросын компаниудаас л түүхий авах хэрэгтэй болно. Газрын тос үйлдвэрлэл өөрөө өртөг өндөртэй үйлдвэрлэл тул одоогор гадны хөрөнгө оруулалттай компаниудад л олборлолт хийж байна. Монголоос бол ердөө Макс Ойл
Газрын досны хайгуулт хийх хэмжээнд л явж байна. Иймээс түүхий эдээ дахиад гадны компаниас худалдаж авбал шатхууны өртөг 30% буурах болов уу? Өнөөдөр мэдээллийн хөтөлбөртэй хамтдаа үзэгчтэй баярлалаа. Нийгмийн стресс донд байнга амьдардаг онцлог гэмээр үйлчилгээ бол такси үйлчилгээ. Таксичид цаг тутам хотын төвчрэнд хүмүүсийн амьдрал донд өдрийг өнгөрөөдөг. Суусан буусан бүхэн өөр өөрийн асуудалтай ч эрэг нэрэгтэй таксиний чолооч зорчигчдийн стрессийг багч болов тайлна. Томотгүй хөтөлбөрөөс энэ мэдээллийг хүлээн авч үзээрэй. Хүний сэтгэлийн үннийг өгүүлнэ гэдэг байгалаасаа ирсэн хамгийн дээд хишиг гэж Альберт Эйнштейн хэлсэн байдаг. Ямар ч зохиоч зохиолжүүлж чадах хүний амьдралын сонирхолтой үйл явдал, амьдралын адармаатай агшин, дэлж байтугай түүхэн их сургуулийн амьд гэрч болсон хүмүүсийн тухай өгүүлэх, дэлхийн бүрэн хэмжээний нийтлэл орон сайхны хөх тойрог нэвтрүүлгийн төслөө бид эхлүүлж байна. Энэ нэвтрүүлгийн баатар нь энэ нэвтрүүлгийн зохиогч нь эрхэм бүхэн та. Тийм учраас эрхэм та бидэнд өөрийн амьдрал болоод ургуудынхаа амьдралд ерөөсөө амьдрал сонссон дуусан зүйлийнхээ тухай хандна. Дэрш байтугай ирж хайж байгаа зүйлийнхээ тухай бидэнд хандж болно. Бидний нэвтрүүлгээрээ Монгол хүний тухай өгүүлэхтэн энэ дэлхий дээр амьдарч байгаа 60 сая монголчуудын хувь зээтэй холбож өгүүлэх болно. Хөх тариг төсөл. Энэ үл хүний тухай. Энэ үл Монгол хүний тухай нэвтрүүлэг. Та бидэнд хандна. Ойрын өдрүүдэд бүгд найрамдагт ард улсад өөрчлөлт нээлттэй бодлогыг хэрэгжүүлж эхэлсний 40 жилийн ой тохиож байна. Өчигдөр Бээжин хотын Ардын хурлын ордонд ойн барийн хурл болж ерөнхийлөгч Си Жинпин үг хэлжээ. 1978 оны 12 дугаар сарын 18-ны өдөр бол бүгд найрамдагт ард улсын замун хятадын коммунист намын түүхэн тэмдэглэлт өдөр юм а. Баярын хурал дээр өөрчлөлт нээлттэй бодлогыг хэрэгжүүлсний үр дүнд төрсэн ололт амжилтыг ерөнхийлөгч дүгнсэн байна. Тэрээр 40 жилийн өмнө эхэлсэн энэхүү бодлого нь Хятадын үндэсний сэргэн мандалтын 90 үеийн эхлэл, Хятад улсын онцлогтой социализмыг хөгжүүлсэн нь сэргэн мандалтад чухал алхам болсон. Тус улс эдийн засгийн хөгжлийг чөлөөлөн үйлдвэрлэх хүчнийг хөгжүүлэх зорилтыг 50 хэрэгжүүлж ирсэн гэдгийг онцлон тэмдэглэжээ. 2017 онд Хятадын дотоодын нийт бүтээгдэхүүн 367.9 тэрбум юанаас 82.7 триллион юанд хүрсэн байна. Хятад улс өнөөдөр дэлхийн 2 дахь том эдийн засгтай орон болохын зэрэгцээ дэлхийн хамгийн том үйлдвэрлэгч, бүтээгдэхүүн худалдааны тэргүүлэгч, бүтээгдэхүүний 2 дахь том хэрэглэгч, гадаадын хөрөнгө оруулалтыг хүлээн авагч 2 дахь том орон болжээ. Мөн гадаад валют солилцооны томоохон эзэмшигч юм. 40 жилийн хугацаанд явуулж ирсэн энэхүү бодлогын хүрээнд ард түмнийг ядуурлаас гаргах зорилтыг тавьж, үр дүнд нь Хятадын ард түмний амьдралын түвшин дээшлэн баталгаажсан байна. Нийт 740 сая хүнийг ядуурлаас гаргаж, ядуурлын төвшинг 94.4% бууруулж чадсан. Энэ бол ядууралтай тэмцсэн хүн төрөлхтний түүхэндх ер бусын амжилт юм а. Сүүлийн 40 жилийн хугацаанд коммунист нам болон улс төрийн байгууллагууд дах авилгал хээл хахуулыг илрүүлэн тэмцэж чадсан гэдгийг Си Жинпин тэмдэглэжээ. 1978 оны 12 дугаар сарын 18-ны өдөр Хятадын коммунист намын төв хорооны 11 дахь удаагийн 3 дугаар бүгд хурал хуралдан социалист шинжилэлт, өөрчлөлт, нээлттэй бодлогын эхлэлийг тавьсан түүхэн өдөр юм байна. Энэ онд дэлхийн хэмжээнд мэрэгжлийн 63 сэтгүүлч ажиллаа хийж яваад амнаасаа алдсан гэж олон улсын хэвлэл мэдээллийн эрх чөлөөний байгууллагаас мэдээллээ. Тэдний тоонд Сауди Арабын нийтлэлч Жамал Хашоги багтаж байна. Дээрх тоог 2018 оны 1-р сарын 1-ний өдрөөс 12-р сарын 1-ний өдөр хүртэлх хугацааг хамруулан гаргасан. Ажлаа хийж байхдаа амнасаараа хохирсон сэтгүүлчдийн тоо өнгөрсөн оныхоос 8-аар нэмэгдсэн гэж Парис хотод төвдөө хил хязгааргүй сэтгүүлчд байгууллагаас мэдээллээ. Энэ жил сэтгүүлчд хамгийн олноор амь өргөцсөн газруудыг дурдвал Афганистанд 15, Сирд 11, Мексикт 9, Эйменд 8 байв. Хэргийн ихэнх нь сэтгүүлчийн амийг санаатаагаар хөнөөсөн гэдгийг хил хязгааргүй сэтгүүлчд байгууллагаас анхааруулсан. Өнгөрсөн 10 дугаар сард Туркд алагдсан Саудын Арабын сэтгүүлч Хашогиг тус байгууллага онцлон тэмдэглэжээ.
Тэрээр Саудын засгийн газрыг шүүмжилсэн нийтлэлийг бичдэг байсан юм. Америкийн нэгдсэн улсын Мэриленд мужийн Капитал газет сонины дөрөн сэтгүүлчийг буутаа этгээд хөнөөсөн. Хэргийг үйлсэн этгээд тэдний бичсэн зүйлс нь таалагдаагүй гэсэн шалтгаанаар сонины байрлуу орж гал нээсэн хэрэг болсон юм. Мөн дэлхийн хэмжээнд нийт 348 сэтгүүлч шоронд хоригдсан дотор Мьянмарын үндэсний цөөнхийн тухай мэдээлснийхээ төлөө хавчигдсан 2 сэтгүүлч хоригдоод байгаа юм. Сэтгүүлчдэд дайсагнах явдал нь эмгэнэлт үр дүнд хүргэж, үгээр шүүгч сэтгүүл зүй болон ардчлалд хүчирхийллийн аюул тулгарч буйд төгшиж байгаагаа дээрх бүлгээс мэдэгдлээ. Хөтөлбөрийг сонгож үзэж баярлалаа. Шинэ жилийн баярыг өгтөж олон хүмүүсийг баярлуулахар өвлийн өвөө иргэдэд таксихаар үйлчилж байна. Хангалт төргийн иргэн Чулуунбат 10 жилийн өмнө ихнэрээс алдсанаас хойш бусдад тусалж өөрийнхөө чадлаар аз жаргал бэлгэлээ гэж шийдсэн нь жил бүрийн 12 дугаар сард биелэлээ олжээ. За тэрээр сүүлийн 8 жил өвлийн өвөөд хуурч иргэдэд таксигаар үйлчилдэг болжээ. Чулуунбат гоо хаан уулд үүрэгдэх сүмбэр буян авт сургуульд жолооны багшаар сүүлийн 7 жил ажиллаж байна. Тэрээр энэ ажлынхаа хажуугаар жил бүрийн 12 дугаар сард өвлийн өвөөд хуурдаг юм. Ингээд шинэ жил зориулан чимгэлсэн машина унаад Ярамг орчмынхоо цэцэрлэг сургуулийн багшуудад өглөө оройдоо үйлчилдэг байна. Өвөөгийн таксинд суусан багшууд орой намааг аваарай гэсээр үлддэг байна. Төвний машины голын харьцаг иштэй чихрээр дүрчээ. Энэ нь өвлийн өвөөгийн зорчигч бүртээ тараадаг бэлгэн юм. 12 сарын 14-нд хасалт тэгээд онд дуусах явдлын өдрөлгө тэгээд ард түндээ бүдгээд өөсөлгөнд яваад тэгээд суусан үндээ нэг ганц хоёр чихэр өгнө нөгөөд бүр баярлаад өвгөө аваасаа бэлэг авсан хуучны юм тусагда ямар гоё юм гэдэг зарим настан гонтэгдээ хөөхтөл өртөл баярлдээ. Сайн гоёлтой машинд өвлийн өвөө шинэ жилийн дуу тавиад өгтөхөр хэн баярлахгүй сэтгэл нь хөдлөхгүй өнгөрөх билээ. Чулуунбатгаа ярахта Ярамгийнхан намайг андахгүй дээ. Цагдаа нар хүртэл зам дээр надад ёслоод өнгөрдөг. Бусдыг баярлаж байгааг харах өөрт минь хамгийн их жаргал авчирдаг учраас жил бүрийн 12 дугаар сарыг би сэтгэл догтлон хүлээдэг гэсэн юм а. Манай хүн бол 2008 онд нас болсон. Тэгээд тэрнээс хойш би ер нь хөөгтүүдийг баярлуул ингэж явъя гэд. Ер нь ингэж сэтгэл боيو үлдээлээд одоо ингэж баярлуулж явдیں۔ Тэгээд хөөгт маа сая 3 сар сайн бас болцоо. Тэгээ бас гинтээ ослоо. Тэгээд одоо өнөөд энэ жил бас дахиад бас өшөө идэв зогом. Хөөхт илүү баярлуулъя. Бас бас хөөхт харахаар л ингээд миний сэтгэл яадын тэрийг хараад баярлуулах гээд явдгийг. Бусдын аз жаргалаар өөрийн дутуу бүхнийг дүүргэж яваа Чулуунбатгай энэ жил 53 настай. 80 гарсан ээжийнхээ хамтаар Ярмагт амьдарч байна. Түүний хувь зорчигчтойсоо үйлчилгээний хөлс болгож багахан мөнгө авдаг. Төвгөрөө машиндаа бензиний хийчгээд иштэй чихрээ уутаар нь худалдаж аваад ээждээ аяг сүүг нь бариад орох хамгийн сайхан. Харин жолооны багшаар ажиллаад олсон цалингаараа ээждээгээ хойлоо дөмөхөө амьдардаг гэлээ. Харин тэрээр одоо өмссөн байгаа өвлийн өвөөгийнхөө дээл хувцсыг ээжтэйгээ хамжиж ойсоор дуусгачээ. Тэр бол сүүлийн 8 жилийн турш энэл дээлээ өмсөөд бусадтай аз жаргалын альмыг хуваалцаж яваа энгийн нэгэн аав. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхний ажил дэсээ дэмжилт хүсье. Одоо урагшлуулагч цаг агарын мэдээлэлд анхаарал тулно. Цаг агаар мэдээтэй хамтран ажиллагч Төрийн банк эрсдэлгүй ирээдүйн баталгаа. Бидний хурдан илүү хэлбэр. Бүх төрлийн цахим үйлчилгээг өөртөө нэгтгэсэн Гэлс банк. Таны гарт таны банк. Сар бүр Төрийн банкны Гэлс банк үйлчилгээгээр 2 гүлгээ хийгээд iPhone 8 утасны цэн болоорой. Төрийн банк эрсдэлгүй ээдүйн баталгаа.